За энэ бичлэг эхэлж байна. За тэгээд энэ бичлэг giveaway байгаа. Тэр нь юу гэхээр миний мөнгийг хараад what the fuck гэмээр бас түр хак ашигласан юм шиг харагдаж байгаа. Бүр и нэмэх хитэр ороод ирсэн. За энэ яаж байгаа вэ гэхээр нэг SP лүү нэг X SX юу мэдэхгүй тийм юм манай үзэгч маань бэлэглэсэн. Тэгээ 5 хүнд 10к төгрөг өгөхөр болсон шүү заа. За тэгээд өмнөх бичлэгийг giveaway яаздан тодруулцгаая. За guys, тодруулах гээд ороод ирсэн байна. За тэгээд даръя. 19 коммент бүртгэгдсэн байна. Арай арай. За зээсэн даръя. Бум. Ray me white гэнэ. Ray Ray ч юм зам тэгээд hey please гэнэ. За тэгээд шууд Roblox-оор friend request явуулъя. За энэ байна да. Явуулсан. За тэгээд Ray Ray юм уу Ray юм уу? За мэдэхгүй, тэгээд Roblox-оор чат бичээд тэгээд юугаа чагналаа ороо, окей. За энэ дээр яг гэхээр 100 ширхэг Skyroot chest нээцгээе. Энэ цуглуулах. Нэг хэд хонсон мөнгөний асуудал тэр үед бага бас. Тэгээд үзэгч маань мөнгө бэлэг нэг SP лүү нэг AC SX ч юм мэдэхгүй нэг аймар их өдөр гриф харагдаж байна. Аймар мөнгө энэ над руу бэлэглэсэн маань үзэгч маань. Нөгөө энэ гриф нь бол 100 дарахаар ер нь бол нэг унах магадлалтай. 100 дотроо ер нь бол нэг уначихна. Тийм, тэгээ нөгөөх нь бол нэг 70 80 таар тэгж унана. Энэ мандрейкийг би чи юу гэж бодож нөгөө нэг seed байгаадсан тэр гэж бодоод хүмүүс бэрээ яваад байгаа юм. Юу байсан юм бэ? Бас pet нь гарчихсан юм билээ. Би тэрийг бол мэдээгүй. За тэгээд ер нь бол одоо ингээл эхний 10-аа дарчий зүгээр. Өө, гриф яг хажууд нь унасан. Грифний хажууд. За одоо зүгээр шууд гүйл явчих тийш дээ. Оо, guys, гриф 14 дараа гриф унагачихлаа. оо what? Оо, одоо нөгөөт нь уус унахгүй л хальта нэг нь унасан юм чинь. Юу аймар азтай юм би бүр хүн дөрвөн egg нэг golden boots гарч исэн. Хоёр удаа Prince Tower унагасан. Одоо ингээд нэг гриффин. За нөгөөт нь унаж чадах нь үгүй. Аймар азтай, 14 дараад нэг гриффин. What the fuck? Арай азтай юм аа би нэрээ. Энэ ивент л нэрээ надад бол аймар үгүй юм байна. Өмнөх ивентүүд нэг дэжсэн шүү дээ. Moon Blossom тэр нэг Акун гарч байхад л надад нэг ганц Moon Blossom өгч байсан. Акун болоо гэж ядаагүй. Акун гэсэн бол гоёсон. Акун ч гарчаагүй. За элк ямар хүнд юм бэ? 100 ширхгийг задлаад 14-өөс нь эхний 14-өөс нь Гриффин чинь яа гэхээр чинь бас аймар шүү. За 64 үлдсэн, элк унасан 63. Oh my god, би ямар тэнэг азтай юм бэ. 38 дараад хоёуланг нь унагаачихлаа. Сая самтгүй сая ламын тэгээд Гриффин, oh my god. Fucking 38 дараад хоёуланг нь унагаачихлаа шүү дээ. Oh my god. Тэр хоёулаа энэ 100 chest нээхэд ер нь бол за энэ 75 chest нээхэд сая ламын унах магадлалтай дүүтэй. Тэгээ тэгэхээр нэг тэмдэг. За 20 үлдсэн. Юм унасангүй. Элк тэгэл тэгэл нэг кака кала лили тэр тэгэл нэг мандрик тэр унаал байна. Гэхдээ мөндгүй. За 10 үлдсэн. За жиж 10 үлдсэн шүү. 10 үлдсэн шүү. Гэтэ миний мөнгө бүр мэдрэн мотоо бас тэг бүр тэр үзэгчид бүр энийг өгсөн ч гэсэн өөрт нь бүр энээс их үлдсэн гэж бодлоо. What the fuck, би бүр хараг гайхсан. Надад нэг үлэг гээл өгөхөөр нь юу лээ 1 цэг 20 юу би тэгснэ и нэмэх 21 гэсэн. Нэмэх цэмэх орж тэгснэ и үсэг орж ирсэн. Нэг яах ч юм тий. За 3 үлдсэн. Тэгээ та тараад бас гайхсан гэж магадгүй хак гэж бодоод, гэхдээ хак биш шүү guys. Нэг SX илүү нэг SP ч илүү мэдэхгүй тийм мөнгө өгсөн. За аймар азтай л байлаа. Тэгээ энэ бичлэгийн нэр дуусч байна. Хоёулыг нь унагааж чадлаа. Тэгээ дараагийн нэрийн бичлэгээр уулзаад түр баяртай. Тэгээд giveaway идэвхтэй оролцоорой guys. За тэгээд bye..